Өнөөшөр зарим газраар маргааш өдөр нутгийн өмнөд хэсгээр цас орж, цасан шуурга шуурж ихэнх нутгаар хүйтний чангархийг анхааруулж байна. Нийслэл цаг агаарын байдал өдөртөө 18-36 хэм байгаа бол шөнөдөө 20-36 хүртэл хүтрнэ. Агаарын температурын дунджийг бүсээр ангилвал баруун зүгийн нутгаар нутгийн хойд хэсгээр 19-32 хэм, төвийн нутгаар 16-31 хэм, зүүн зүгийн нутгаар 18-29 хэм, говийн нутгаар 12-22 хэм хүйтэн багт төвтэй байна. Мөн баруун аймаг болон төвийн аймагуудаар хүтэрч цасан шуурга шуурхийг анхаарууллаа. Дөрөнд баруун зүгийн нутгаар 15-аас 16-нд ихэнх нутгаар 17-нд нутгийн зүүн хагасд цас орж явган шуурх шуурна. Ихэнх хугацаанд салхи зарим газраар секундэд 12-аас 14 метр хүртэл ширүүлснэ. Баруун аймгийн нутаг Эдэр, Тэс, Хүрэн Бэлчээрийн хөндөгөр шөндөө 38-аас 43 градус, өдөртөө 28-аас 33 градус бол төвийн нутаг болох Орхон, Сэлэнг, Хараа өрөө, Туул, Тэрэлж, Хэрлэнголын хөндөгөр 32-аас 37 градус хүртэл өтерхийг анхаарууллаа. 1 сарын 15-наас эхлэн ихэнх аймгуудаар явган цасан шуурга шуурч хүүтний ирж чангархийг ус цагуур орчны газраас мэдээллээ. Иймээс он гарснаас хойш хүүтний ирж чангарч байгаа учраас сонор сэрэмжтэй байхыг анхааруулж байна.